бид нар асуудлыг улс өөртөө авч хэлцмээр байна. Энэ бүтэхгүй. Та нар ингээд нэг хүмүүсийг ингээд шилний цаанаас чихэр гордоолгоно гэдэг шиг ийм байдлаар явж болохгүй. Эн чинь зүгээр далайн дээрэмчин шиг харагдаж байна. Далайн дээрэмчин шиг харагдаж байна. Төсөө бод сая засгийн газрын хэрэглэх газрын дарагч хэлсэн. Орлого нэмэх боломж байна. Бортыг ямар тэг яасан хийсэн гэнэ. Тэр мөрөө бодоод тэгээд одоо нийгмийн халамжийн асуудлуудаа яар 200 гаруй хуулиар баталгаажуулаад нийгмээр дүүрээ халамж өгж байгаа. Тэрийг зөв юм уу буруу юм уу гэд нөгөө 16-аас 20 он, 20-оос 24 он, 24-оос 28 оныхаа мөрийн хөтөлбөрийг хөгжлийн хөтөлбөрийг ингээд улс төрийн шийдвэрээ гаргаж наад их үүсвэрээ орлого талаа нэмээд зарлага талаа асуудлаа гаргаж ирэхгүйгээр зүгээр надад өргөдөл ирсэн юм аа. Энэ талд нь мэдээж багш нар цалингаа нэмүүлэхийг хүсэж байгаа. Энэ талд нь тэтгэврээ нэмүүлэхийг хүсэж байгаа. Энэ талд нь эмч нар цалингаа нэмүүлэхийг хүсэж байгаа. Энэ дээр зүгээр тоглолт хийгээд шал хотлоогоосаа телевизийн өмнө одоо иймийг авах гэсэн чинь тэр хүмүүс татгалзлаа, энэ хүмүүс татгалзлаа гэд ингээд энэ цалин нэмэгдэхгүй. Та нар үнэхээр их барьж байгаа намын бол үнэхээр тэр нэг талд нь хөрөнгө оруулалтаа гаснагдаж чи хөгжлийн ерөнхий төлөвлөгөөгөө бүгд үгүйсгэн гэсэн үг шүү дээ. Нэг мөрийн хөтөлбөр чинь биелэхгүй бол одоо ер нь биелж байгаа ч юм байхгүй байгаа. Тэг бүр бүгдийг биелүүлэхгүй болох юм. Бус салуурн дуусч байгаа бүгдийг дуусгах гэсэн байр сууриас хандаж болохгүй. Энэ чи төсвийн байгууллагын хороо нөгөө эдийн засгийн байнгын хороо улсын ерөнхий төлөвлөгөө 4 жилийн хөгжлийн төлөвлөгөө энтертэйгээ дүүцэхгүй шүү дээ. Тэгээд үг хэлэхлээр үг өгөхгүй байна, асуулт хэлэхлээр асуулт өгөхгүй байна. Тэгээд шал дэмий хүмүүсийн энэ одоо төрийн албан агчтай 30 40 төрийн албан агчтыг өдөржин хороод 10 20 хуудас юм уншаад тэг үр дүн нь юу юм? Дэмжихгүй л гэж байна шүү. Гэхдээ тэгэхээр асуудлаа улс хууртай авч үзэх хэрэгтэй байна. Наад бүлэг дээр наад асуудал ороод улс төрийн шийдвэрүүдээ гаргаачтай. Бос юм дээр болохоор гаргаад тэр байтугай асуудлуудыг шийдээд байдаг. Тэгээ энд өөрхий төрийн албан агч нарыг ажлыг хийлгэхгүй гадаа сууж байгаа хүмүүсийг шилний цаанаас жихэр гордуулаад энэ жил өнөөдөр 500 тэрмийг дайшлах гэж байгаа, маргааш 800 тэрмийг дайшлах гэж байгаад яг үндэ энэ чи бүгдээрээ худлаа байхгүй. Ингэж биеийнхээ одоо ажлыг үржижснаас намын бүлэг дээр очиод улс төрийн шийдвэрээ гаргаад тэр улс төрийн шийдвэрээ төсвийн байнгын хороо, эдийн засгийн байнгын хороо сангийн амтайгаа яриад ингээд оруулж ирээч. Тэгэхгүй тэгээ далайн дээрэмч шиг загнаад ах юм. Тэгээ наа чи улам л хорцдоо шүү. Хин өөрийнхөө 4 жил 5 жилийн одоо боловсруулсан хөрөнгө оруулалтыг хинээр хасуулж идэг юм. Тийм зүйл ерөөсөө байж болохгүй. Чи нөгөө талдаа